хуваалга. Танаас яг шууд гарсаг тогтоо чадахгүй байна. Надад туслаач. Хүн тавшир. Итгэвэл. Үсгүй асуудлыг зөвхүүл. Би ёслын албан шинээр ажилд орсон юм аа. Тэгээ тантаа уулзах зөвлөгөө аваа гэсэн байхгүй. Та надад нэрийн утсаа өгчдөг. Аа, за за. За. Я би танд руу ярина за. За, яри яри.
مالكم استنى كيف حالك؟ أنا بخير. هل أنت من طبيعة؟ نعم كلا. أنا رشيد هرسون، 25 سنة. اسمي سونا ساجون. هل أنت كنا يالك؟ نعم شكرا. Чи одоо ч ихтэй байна. Би чинь таны бүшүүдээ дураалтаа. Нэг аав малтаа өвөө. Өвөө юугээр таньд. За. Hey!